улсын эдийн засгийн гол үзүүлэлтүүдийн нэг нь инфляц 22-нд 13.2% одоо 2% байсан. За энэ бол мэдээгүй дэлхийд одоо ийм инфляцтай улсууд хэр зэрэг байдгийг мэдээгүй. Маш том одоо үзүүлэлт. За энэний нэг нь бол тодорхой хэсэг нь бол Монгол банкны үйл ажиллагаатай холбоотой. За нийлүүлэлтийн нөөр байлагт эрэлтийн шин чанартай инфляцууд бол байгаа. За миний ойлгож байгаа бол 50-50% байгаа байх гэж байна. За тэгээд бодлогын хөвөг өсгөхэд байгаа өнөөдөр 13% байж байгаа шүү дээ. 13%-ийн бодлогын хөвөгтэй байхад бол арилжааны банкнаас зээл аваад бизнес хийдэг юм бол байхгүй шүү дээ. 13% инфляцтай 13% бодлогын хөвөгтэй байхад бол Монголд бол бизнес явна гэж бол байхгүй. Ийм л эдийн засгийн ийм орчинд л одоо бид нэр амьдарч байгаа юм. За тэгэхэд хэд хэдэн асуултууд байна. Нэгдүгээрт нь одоо Монгол улс хар жагсаалтанд ороод одоо өргөтгсөн хяналттай улсуудын жагсаалтанд явж байгаа. За одоо бид нар чинь өргөтгсөн хяналтаас гараад нэг эерэг үзүүлэлттэй орны тоонд орно гэж яваад байгаа. За энэ ажил маань одоо ямар төвшөнд юу хийгдэж байна гэсэн асууд. Хоёрдугаар нь тэрийг Виржини арлууд нөгөө Америкийн Вен Мэйн үлээ. Тэндээс одоо нэг бахан мөнгө хураасан гэдэг байгаа шүү дээ тийм ээ. Тэрний одоо гард үзлийг тодорхойлсон уу? Хоёр дахь асуулт байна. Гурав дахь асуулт бол юу гэхээр энэ гадаа худалдаа ашигтай гараад чи 3.8 чөлөөд тэр юм доллар ашигтай гарч байгаа шүү дээ. Гэтэл одоо нөгөө төлбөрийн тэнцвэр гэдэг үзүүлэлтэнд 726 тэр нөгөө санхүүгийн дансны алдагдлаараа нөхөд ийм болцсон байна. Тийм ч тэр гадагшаа гарч байгаа мөнгө маань ийм ашигтай байгаа дараа нь тэр мөнгө маань Монголд орж ирэхгүй байгаа. Энэ дээр одоо Монгол банкын юу гэж дүгнэлт хийж байгаа. Дараагийн асуулт бол юу гэхээр энэ ипотекийн зээлтэй холбоотой асуудал. Ипотекийн зээл бол энэ санхүүгийн зах зээлийн эдийн засгийн маш чухал нэг салбар нь үнэлтээр. Энэ бол эрэлт бол маш их байна. Харамсалтай бид нэгийг одоо сайн зохицуулж чадахгүй 8% гэж яссан 6% болоо одоо олдоцөх муу байгаа гэдэг. За энд ямар шинжил байдггүй хэр эдийн засгийн тодорхой хөрөнгөлт бий болохгүй их үсрээр нь болохгүй Монгол банкар мөнгө хэвлүүлээд тараацсан гэдэг. Та нар энэ дээр одоо энэ за миний ойлгож байгаа бол өнгөрсөн жил мөнгөний бодлого ярих энэ 23 оны эхний ахс жил багтаагаа засгийн газарт шилжүүлнэ гэсэн. За одоо ингээд эхний ахс дуусах чинь үндсэндээ нэг хэдхэн хоног үлдчихсэн шүү дээ. 10-аас хоног үлдчих. Энэ хугацаанд одоо энэ 7 сарын 1-нийхээ дотор засгийн газрыг нэг шилжүүлж өгч чадж байгаа юу гэв. Юу нь болоод энэ ипотекийн зээл дээр цаашдаа та нар бас хэдэн жил хариуцсан ажилласан үед бол ямар сургамж авч яаж ажиллах юм. Энэ бол үнэхээр одоо чухал ач холбогдолтой ард иргэдийн хувьд бол асар их хэмжээний орон сууц баригдаж байгаа. Одоо хүмүүс ч мөнгө асуух юм. Ипотекийн зээлээр нэг авах шаардлага бол байдаг. Тийм учраас бол энэ дээр ямар одоо сургамж авч яана, ямар юм цаашдаа хийж ажиллах шаардлага бол байна. Энэ манай инфляц, энэ ханшд бол нөлөөж байгаа юм чинь бас энэ ипотекийн зээл шүү дээ. Үүнхээр мөнгө хэвлэж дараацсан юм бол нөлөөж байгаа шүү дээ. Энийг та нар юу гэж үзэж байгаа вэ? Энэ одоо манай энэ хямралын нөлөөч нь бол 23 онд одоо яг буурах боловч 25 он өргөлж нэгж байгаа шүү дээ. За Батмур гүшиний асуултанд хариулъя. Нэгдүгээр асуултын үед Монгол улс 2020 оны 10-р сард олон улсын мөнгө хаваах терроризмтэй тэмцэх байгууллагын одоо бид бүгдийн ярьж цааш нар ФАТФ байгууллагын өргөт одоо мөнгө хаваах терроризмтэй тэмцэх стратегийн дутагдлын орны чагсаалтаас 2020 оны 10-р сард бол гарсан байгаа. Яг одоогийн байдлаар Монгол улс л олон улсын мөнгө хаах болон одоо терроризмын санхүүжилттэй тэмцэх байгууллагын ямар нэгэн одоо чагсаалтууд бол байхгүй. Гишүүн орнууд гэхдээ бүгдээрээ бол тодорхой хэмжээний үйл ажиллагаагаа хугацааны давтамжтайгаар тайлагнаад явдаг. Манай улсын хувьд бол өнгөрсөн жилийн 7-р сард Ас намхантлан бүлэгт бол тайлангаа хургуулсан байгаа даа. Тайлан хургуулснаар бол Монгол улс техник хэрэгжлийн 40 зөвлөмжийн бол 39-ийг бол бүгдийг нь хангаж ажиллаж байгаа. Одоо улсын хурлаар хэлцэгдэхэр бол ашигын бас байгуулгын тухай хууль хүлэгдэж байгаа. Энэ хууль одоо эцэлэн батлагдаж одоо хууль эрхцээ орчин тодорхой болснаар бол Монгол улс бол энэ техник хэрэгжлийн 40 зөвлөмжийг бол бүгдийг хангана. Яг одоогийн байдлаар бол ямар нэгэн тийм өргөтгс
хүссэн болон одоо ямар нэгэн тийм тусгайсан одоо хяналт болон чагсаалтад бол байхгүй. Ердийн гурмаар дэлхийн бус орнуудтай бол ижил төвшөнд бол байгаа. За хоёр дахь асуултын хувьд бол Virgin Atlas хураагдсан мөнгө болон одоо бусад одоо олон улсын одоо бид бүгдийн ярьж заснаар офшор бус болон одоо бусад гадаад орноос хууль бусаар гарсан байж болцшгүй байгаа мөнгөн хөрөнгүүдийг татан төвлөрүүлэх ажлыг бол засгийн газар хуулийн хэлтэн байгууллагууд бол хамтраад хэрэгжүүлж байгаа. Яг одоо бид бүгдэд байгаа мэдээлэлээр бол энэ мөнгийг бол ойлгохтой тэмцэх газар хурааж яваад бол Монгол улсын улсын төсөвтөр бол улсын төсвийн төрийн сангийн даасанд бол төлөвлөлт гэж ойлгож байгаа. Мөнгөний гарал үүслийн хувьд бол энэ мөнгийг бол хууль хэлтэн байгууллага одоо тухай бүрдэн мөрдөн байцаах болон үйл ажиллагаа явуулсны үндсэн дээрээс бол тогтоодог. Монгол банк бол энэ дээр бол боцлог гаргаж байгаа хэд бол дэмжлэг үзүүлээд хамтран ажиллаад явж байгаа. Монгол банкнаас бол тодорхой хэмжээний одоо улсын байцагч болон холбогдох ажилтнууд бол энэ дээр бол хамтраад ажиллаад явж байгаа. За гадагшаа гарсан мөнгө бүгд орж ирэхгүй бол дансаар орж ирэхгүй байна. Энэ нь төлбөрийн тэнцэл дээр нөлөөлж байна гэсэн бол зүйлс хэрэгжин. Энэ дээр бол Төв банк бол хэд хэдэн бодлогын арга хэмжээнүүдийг бол авч ажиллаж байгаа. Мэдээж одоо өвчин төгөлдөр мөрдөгдөж байгаа валютын зохицуулалтын тухай хууль болон бусад одоо үйл хэрэгцээ актуудын хүрээнд бид хүмүүс бол Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийн бизнесийн орлогыг бол дан ганц Монгол улсын барилжааны банкар дамжуулах гэсэн бол зохицуулт бол байхгүй байгаа. Валютын зохицуулалтын хуулиар бол Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа бүхэл аж ахуйн нэгжүүд одоо гүйлгээ болон одоо бусад санхүүгийнхаа үйл ажиллагааг бол өөрсдийн сонгосон санхүүгийн институцүүдээр бол бүгдэрэнгээ аваад ашиглаад явж байгаа. За таны яг асуусан асуултан дээр бол яг тэр өнгөрсөн жилийн одоо 10 дугаар 9 дугаар сард байгуулагдсан засгийн газрын 362 дугаар тогтоолоор батлагдсан гадаад валютын албан нөөцийн нэмэгдүүлэх тухай ажлын хэсэг бол байгуулагдсан байгаа. Энэ хүрээнд бол хилээр гарсан одоо нөөцний болон одоо ашигт малтмал олборлсон орлогын бол бүрэн гүйцэд орж ирэхгүй байна гэсэн тийм мэдээлэл бол гарсан. Энэ үрэнд бол Төв банк хил гайл болон одоо Бүгднайм хятад ард улсын гайлан байгууллагуудтай хамтарсан мэдээллийг дүгнэж үзэхэд бол ойролцоогоор бол нэг 2 тэрбум орчим долларын бол тийм яг бодит хэмжээгээр мөнгө дүнгээр орж ирээгүй тийм дүн бол гарсан байгаа. Тэгэхээр энэ дээр бол тодорхой хэмжээнд дэр бол дийлэн хэсэг нь бол офтек болон одоо бусад одоо энэ төмөр зам гих мэтчлэн одоо бусад энэ төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлээд бартерын журмаар орж ирсэн байгаа гэдэг дээр бол засгийн газраас байна. За хоёр номерыг дахиад сунгая. 1 минут. Орсон тэр гадаад улсуудад гарсан мөнгөний тэр тодорхой хэсэг нь бол тэр офтек болон бусад одоо энэ бартерын журмаар бараа бүтээгдэхүүн болж орж ирсэн гэдэг талаар бол холбогдох байгууллагууд бол мэдээлэл өгсөн байгаа. Тэгэхээр бол мэдээж тодорхой хэмжээнийх нь мөнгө нь бол яг ингээд улсын одоо юу гэдэг нь Монгол улсын одоо арилжааны банкнуудын дансаар бол орж ирээгүй байна гэсэн дээр бол яг тийм тайлбар хөт бол юм байна. За ипотекийн зээлийн хувьд бол бид хүн 2023 онд төрөлс баримтлах мөнгөний бодлого үндсэн чиглэлийн өрөөнд бол оны эхний хагасд багтаагаад засгийн газарт ипотекийн зээлийн хөтөлбөрийг бол шилжүүлэх талаар бид бүхэн бол сангийн ам болон барилга хатуулалтын хамт олон хамтраад ажиллаад явж байгаа. Яг одоогийн байдлаар бол одоо 2 дугаар улирал эхлэхэд бол 10 орчим хоногийн хугацаа байна. Манай зүгээс бол барилга хатуулалтын яамны бол мэдлэлт шилжүүлэхээр бол ажиллаад явж байгаа. Ер нь бол хугацаанда багтаад шилжнэ. Ипотекийн зээлийн тодорхойлгоо. За 2 номерын микрофон дахиад 1 минут сунгая. Ипотекийн зээлийн мэдээж хүрт хэмжээг нэмэгдүүлэх ипотекийн зээлийн одоо тогтолцоог боловсруулах болох хүрээнд бол Төв банк засгийн газар бол хамтраад энэ дээр бол нэлээд хэд хэдэн бодлого арга хэмжээнүүдийг авч ажиллаж байгаа. Үүний үр дүнд бол төлөвлөрлөгийг сарлуулах, өдөө орон нутгийн босчилсан хөвчлөгийг дэмжих хөдөөгийн сэргэлтийн бодлогын хүрээнд бол орон нутгад ажиллаж амьдарч байгаа иргэдийн ипотекийн зээлийн тодорхой их хөсрийн одоо урьдчилгаа төлбөрийн тодорхой хувийг одоо татастай хэлбэрээр дэмжлэг буюу одоо 3% хүүтэйгээр олгох гэх мэтчлэн орон нутгад олгогдож байгаа ипотекийн зээлийн хүрт хэмжээг нэмэгдүүлэх чиглэлээр бол бодлогын арга хэмжээнүүдийг бол Төв банк болон засгийн газраас авч ажиллаж байгаа. Ер нь бол цааш бол ипотекийн зээлийн хүрт хэмжээг нэмэгдүүлэх, илүү боловсронгуй болгох, илүү зорилттой зах зээл дээр чиглэсэн одоо
хэлбэрт нь шилжүүлж үл ипотекийн зэлийг бол одоо өргөжүүлж явах нь бол төв банкны бодлого байх болно. Энэ ПАТ-ийн харж явах салтаас бол тэр өргөдгсөн за яг гарах нь гарсан. Тэгтээ өргөдгсөн хяналттай одоо улсуудын жагсаалтад Монгол улс байгаа гэж ойлгоод байгаа шүү дээ. Утсаа явна шүү дээ тийм ээ. Бүрэн гарцсан гэж одоо өөрийн жариултанд бүрэн гарсан гэж ойлголоо шүү дээ тийм ээ. За энэгээ тодорхойлоораа. Би зүгээр тэр над байгаа мэдээлэлээр бол бүрэн гараагүй өргөдгсөн хяналттай улсуудын жагсаалтанд байгаа. 2022 оноос Монгол улсын гарал үүслийг бизнесийн эцсийн өмчлөгчийг тогтоох чиглэлд одоо ажиллаж байгаа гэсэн ийм мэдээлэл тэр гадвин тэр мэдээлэл дотор байлаа шүү. Тэгээд энэ зөрүүтэй юм явж байна да. Энийг ярих хэрэгтэй. Хоёр дагаад нь Монгол улсын энэ уул уурхаас бус салбар бүгд өр үйлдвэрлэж байгаа шүү. Тийм ээ 1.5 тэрбум долларын одоо өр жилд үйлдвэрлэж байгаа. Энийг өр үйлдвэрлэхгүй болох чиглэлд одоо энэ мөнгөний бодлогоор одоо энэ Монгол банк юу гэж үзэж байгаа. Танаа тайланд байж байгаа шүү. 1.5 уул уурхаас бусна аяж жуулчлал тэр боловсрал эрүүл мэндийн Батмагшины асуултанд тодруулдаг ФАТ-ийн эцсийн өмчлөгчийг тодруулахтай холбоотой асуудал бол дэлхийн бүх орнд бол яг одоогийн байдлаар бол яг тулгымцаа асуудал болоод байгаа. Мэдээж Монгол улсын арилжааны банкар явагдаж байгаа гүйлгэн дээр яг тухайн гүйлгээ хийх чинь эцсийн өмчлөгчийг цаг тухайд нь тодорхойлох, эцсийн өмчлөгч нь ямар хүн байна, халахвч байдлаар тухайн одоо гүйлгээ явж гэнүү гэдэг дээр бол энэ олон улсын мөнгө угаахтай тэмцэх байгууллагууд бол тоо бүрт нь бол хяналт тавиад явдаг. Яг одоогийн байдлаар бол Монгол улс мөнгө угаах терроризмтэй тэмцэх байгууллагын ямар нэгэн тийм хяналтад бол байхгүй байгаа. Бусад одоо ямар нэгэн хяналтад байхгүй гэдэг нь бусад бүх гишүүн орнуудтай ажиллахын ердийн нөхцөлтэй хяналтад бол байгаа. Аа тухай бүртээ бол цаг тухайд нь бол хяналт бол явж байгаа. Аа уул уурхайн салбарын одоо энэ хөгжил нь одоо бусад салбарынхаа хөгжилтэйгээр бол бас нөлөөлж байгаа асуудал бол байгаа.